Монгол Улсын эрүүл мэндийн тогтолцоо болон эрүүл мэндийн даатгалын хуулийг иргэдийн амьдралд хэрхэн ойртуулж хүртээмжтэй болгох вэ? Эрүүл мэндийн даатгалын ерхий газар бие даасан байгууллага болоод удаагүй байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хууль батлагдсныг эрүүл мэндийн даатгалын ерхий газар бол харьцангуй сайн ажиллаж байгаа. Даатгуулагч бол эрүүл мэндийнхаа даатгалыг төлсөн мөртлөө үйлчлэгийг авч чадахгүй байна гэсэн тийм бохомдолтой байдаг. Нөгөө талдаа бол тогтолцоо талдаа бол төр эрүүл мэндийн зардлыг бүрэн хариуцж чадахгүй, эмнэлгийн төсвийн үйлчлэгийг үзүүлж чадахгүй байгаа. Одоо бүх асуудлыг өөрөө шийдэж чадах юм шиг ачаагаа өөрөө өөрч байгаа нь болохоор эрүүл мэндийн даатгалын асуудал буюу эрүүл мэндийн төсвийн үйлчлэгийг бол хүргэж чадахгүй байгаамаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн маань яг үндсэн зохицуулалт нь юу юм бэ гэхээр иргэдийн эрүүл мэндийг орчин сэргийлэх, эмнэлгийн төсвөнд үзүүлэхэд зориулагдах тийм зарчимтай байх хэрэгтэй. Одоогийн эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн үндсэн зарчим нь бол тэтгэврийн хуультай адилхан иргэдээс хураамж аваад эргүүлээд тодорхой хэмжээний үйлчлэгийг үзүүлдэг энэ системээр явж байгаа. Уг нь бол даатгалын сан гэдэг маань өөрөө эрсдлийг хаах, эрсдлийг хуваалцах гэсэн үндсэн зарчим дээр тулгуурлах хэрэгтэй. Эрсдлийг хаах зарчим гэдэг маань юу гэдэг юм бэ гэхээр эрт онцлох, одоо эрт илрүүлэх, бага зардлаар тухайн хүнд эрүүл мэндийн чанартай тусламж үйлчлэгийг үзүүлэхэд чиглэгдсэн санхүүгийн зөв механизмыг хэрэгжүүлэхэд гол зорилгоо болгох хэрэгтэй байдаг. Төрийн эрхэм үүрэг бол иргэдэд дэмжих, хамгаалах гэсэн үндсэн зарчимтай байж, улс төрчихгүй, хувийн ашиг сонирхолгүй байх нь ч аль салбарт өгүүлэгдэж байна. Тэр тусмаа эрүүл мэндийн салбар иргэдэд үйлчилж байгаа тусламж үйлчилгээ даатгалын тогтолцоо өнөөдөр ямар байна вэ? Эрүүл мэндээс болж өнөөдөр ядуурл үүсэх шалтгаан болж байгаа гэдгийг бол хүн одоо ойлгох цаг нь болсон. Эрүүл мэндийг одоо бизнес гэж хардаг эрүүл мэндийн байгууллагууд одоо байж болохгүй. Тийм учраас бид нар хууль тогтоомжоо зөв хэрэглээд эмчнэрийн авдаг цалин хөнсөө өндөрхөн шиг авах хэрэгтэй байна. Эмнэлгийн тусламж үйлчлэгээ сайн үзүүлдэг болох хэрэгтэй байна. Хүмүүс нь ч гэсэндээ эрүүл мэндийнхээ боловсралтай болох хэрэгтэй байна. Сүүлийн 30 жилийн хугацаанд эрүүл мэндийн байгууллагууд маань ор хоногийн тоо ихссэн, эмчнэрийнхээ тоогоор дэлхийд өндөр боллоо. Эмнэлгүүд нь ихслээ. Тэгээ энүүгээрээ бол дэлхийд одоо нэгдүгээр байранд орж эхэлсэн. Тэгэхдээ эсрэгээрээ иргэд маань өөрсдөө бүгдээрээ өвчтөй болсон. Хавдар зүрх судасны өвчнөрөө дэлхийд 1 номерт ордог боллоо. Тэгээ ер нь бус өвчнөрөө ч гэсэндээ дэлхийд 1 номерт ордог болсон гэхээр хэлсдэггүй. Ягаад гэвэл биднэрт эрүүл мэндийн бодлого, эрүүл хүнс, аюулгүй байдлын бодлого бүгдээрээ алдагдсан байна. Өнөөдөр бид нар өөрсдийнхөө хүний эрүүл амьдрах, эрүүл ахуйн соёлыг, хуулийг зөв болгож нэг нэгийг хайрлах цаг болсон. Бид нар 3 сая хүн өөрсдөө нэгийг хайрлаж хамгаалахгүй бол манай улс оршин тогтнох уугүй гэдэг асуудал яригдж эхэлнэ. Нийгмийн хэрэгцээ шаардлага их өөр болсон байна. Магадгүй өнгөрсөн 20-30 жил олон асуудал Монгол улсад тулгарсан, хүнсний аюулгүй байдал алдагдсан, хит их унаа одоо машин тээвэр бий болсон, нийгмэн дээр маш олон зөрчилтэй асуудлууд бий болсон, жингийн илүүдэлтэй болсон гэдгээс болоод өнөөдөр архаг өвчтэй, хавдраар өвдсөн хүмүүс бол ер нь 40-с дээш насны хүмүүст бол илбэг байгаа нь магадгүй төр засгаас хийж байгаа энэ эмнэлгийг олноор нь байгуулах ор хоногийн хойноос хөөцөлдөх энэ ажил байж болох юм. Эмнэлгийн тусламж үйлчилгээ гэхээсээ илүү урдчлан сэргийлэх ажиллагааг бол хамгийн түрүүнд тавих нь чухал байна. Эмнэлгийн тусламж үйлчилгээ авснараа улсаас их том зардал гардаг, санхүүжилт их ордог. Харин иргэн бүхэн өөрсдийнхөө хувийн эрүүл мэндийг хамгаалчих юм бол заавал одоо эмнэлэгт хүргэгдэж тийм асар одоо эм тарианы мөнгөн одоо тийм тусалцаануудыг авах шаардлагагүй болно. Гэхдээ бид зөвхөн өнөөдрийн хэрэгцээнээсээ илүү 10 жил, 20 жил, 30 жилийн дараа тэгвэл өвдснийхэн нараас нь бид мөнгө хаях уу гэдэг дээр өнөөдөр ярих цаг болсон гэж үзэж байна. Өнөөдөр залуучууд хүүхдүүдийг харахад ер нь бол 25-30 насны залуучууд гэр бүлүүд өөртөө их анхаардаг болсон байна. Зөв хооллохыг зорддог болсон байна. Хөдөлгөөнөөр одоо олон залуучууд дугуйн замтаа болъё гэдэг байгаа нь өнөөдөр эрүүл мэнд гэдэг бол өөрөө мөнгө юм байна. Өвдөөгүй үедээ анхаармаар юм байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ иргэд бүрэн авч чадах
болохгүй эрсдэлд орж, эмч, ажилчид, цалин хөлс, нийгмийн хангамж муу байгаа нь энэхүү салбарт том асуудлыг дагуулж байна. Иймд эрүүл мэндийн тухай хуулиуд түүний дотроос эрүүл мэндийн даатгалын хуулийг шинжилэн батлах нь нэн тэргүүний чухал асуудалд тооцогдож байгааг мэрэгчлэтнүүд онцолж байна. Эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх юм бол хөгжүүлэхэд нэгдүгээр мэрэгчлэн хоорондын уялдаа холбоо. Энэ хүмүүс бол ердөө үйлчлүүлэгч төвдөө тусламжаа үзүүлэх ёстой юм байна. Хоёрдугаар сургалтын асуудал дээр төгслийн дараах сургалт мэрэгчлэтнийг яаж бэлтгэх вэ? Тэгээ өөрсдийнхээ бас онцлогийг харах ёстой. Яагаад гэвэл ийм их том орон зайд амьдардаг монгол хүмүүсийн эрүүл мэндийн байгууллагт ажиллаж салбарыг удирдлагыг бэлтгэх, тэнд ажиллаж байгаа багийг бэлтгэх, багаар ажиллах чадвар, тухайн хүн төвтэй тусламжийг үзүүлэхийн тулд харилцаа ямар байх вэ, багаар яаж ажиллах, асуудал яаж шийдвэрлэх вэ? Өнөөдрийн ярьж байгаа soft skill буюу дотоод чадрын асуудлыг илүү заадаг. Тэгэхээр сэжгээр өвдөс сэжгээр идэгдэг гэдэг шиг хүн өөрөө бас эмчлэгдэх ёстой юм байна гэдгээ хүн төвтэй тусламжийг үзүүлж чадах юм бол бид олон асуудлаас гарна. Дараагийн нэг энэ салбарыг хөгжүүлэхэд маш том чухал асуудал бол энэ эрх зүйн орчныг бүрдүүлэх ёстой. Өнөөдөр хэдийгээр Монгол улсад совилгчийг шатлсан сургалтаар бакалавр, магистр, доктор гэд бэлтгэсэн хэдээч яг өнөөдөр бакалаврын зэрэгтэй болохоор юу хийх юм? Магистр, доктор юу хийх юм? Эмч, совилгч хоёр яаж ажиллах юм гэдэг эрх зүйн орчин бүрдэж чадаагүй учраас олон тулгамдсан асуудлууд байна. Дараагийн нэг 3 зүйл бол цөөхөн хүн амтай учраас энэ мэрэгчлэтнүүдийн эмнэлгүүдийн хоорондын уялдаа холбоог нь маш нарийн эрх зүйн орчноор бүрдүүлж өгөхгүй бол эмнэлэг болгоно нэг тоног төхөөрөмжтэй, эмч болгон тэндээ ачаалтаа ажиллаж байгаа нь магадгүй маш олон өргөө зардал бол гарч байна. Өнөөдөр ямар бэрхшээл сайжруулах зүйл гарч байна вэ? Өнөөдөр эрүүл мэндийн салбарын урьдчилан сэргийлж аюулгүй үйлчилгээ, чанартай хүртээмжтэй, үр дүнтэй, үр ашигтай байхыг эрхэм зорилго, эрүүл хүн, эрүүл нийгмийн үндэс болохыг алсын хараагаа болгож, хүний мөн чанарыг дээдэс нь тасралтгүй хөгжиж байх тунхаг зорилтууд хангалтгүй байгааг харуулж байна. Учир нь эрүүл мэндийн салбарын тогтолцоо нь зорилтынхоо яг эсрэгээр эмнэлгийн бүтцэн социалист нийгмийн системтэй техник технологи нь иргэдийн хэрэгцээс шаардлага хангахгүй, эдийн засгийн хөгшүүрөггүй, төсвийн хараад хүнд суртал, дарамт ихтэй хяналтын тогтолцоогүй үр ашиггүй байна. Сүүлийн 30 жилийн хугацаанд эрүүл мэндийн яам Азийн хөгжлийн банк дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 41 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байдаг. За энэ төсөл хөтөлбөрүүдийг хэн яаж хэрэгжүүлсэн, ямар үр дүн гарсан, яаж тайлгнасан тухай, ямар үр дүн төрсөн тухай ерөөсөө баримтчиг байхгүй. Улсын архивын газарт эхний нүүр хуудас, арын хуудас хоёр л очдог болсон. Энэ нөрөө төрийн хариуцлагагүй байдлыг үүсгэж байгаа. Үүнийг эргэж хянан шалгах төрийн аудитын тухай хуулийн дээр зөвхөн санхүүгийн хяналт шалгалтыг хийнэ гэж оруулаад бус чанал шалгалтууд нь байхгүй болсноор Монгол улсад өнөөдөр гадаад ор хэрхэн яаж бий болж байгаа, хэн хариуцлага үүрхийн, ямар хүмүүс хариуцдгийг гэдэг энэ улсын төрийн тогтолцоо өөрөө өнөөдөр байхгүй болсон. Ийм учраас эрүүл мэндийн яам ингээ дангаараа шийдвэр гаргаж, засгийн газар төлөөс дангаараа шийдвэр гаргадаг нь бол буруу. Гадаад байдлын яам буюу хууль зүйн яамтай цуг хамтран ажиллах ёстой. Монгол хүний эрүүл мэнд, Монгол хүний хувийн нууц гэдэг бол улсын аюулгүй байдлын, дотоод аюулгүй байдал шууд хамаардаг. Төрийн үүрэг бол иргэдээ гадаад дотоод аюулаас хамгаалах, хууль баталж хамгаалах гол зорилго байдаг. Иймд эрүүл мэндийн даатгалын хуулийн үндсэн зарчмаар нь батлаад тухайн хүмүүсийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, эмнэлгийн тусламж үйлчилгээг зөв авдаг болгох шаардлага бол зүй ёсоор тулгараад байна. Эрүүл мэндийн байгууллагуудын өрсөлдөх орчныг бий болгох, иргэдэд шинжлэгдсэн даатгал, санхүүжилтийн тогтолцоотой болгох, мэдлэгт суурилсан эмч, эмнэлгийн чадварлаг ажилтнуудтай орон нутгуудад олон улсын стандарт хангасан ажлын байрны нөхцөлийг сайжруулах, эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэх боломжийг хангахаар хуульчлан батлах зэрэг нэн тэргүүний хуулийн шинжилэл юм. Одоогийн Монгол эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг харах юм бол тийм холимог системтэй.
Өөрөөр хэлбэл бид нар маш санхүүжилтийн ихэнх хувийг бол төрөөс санхүүжүүлж байна. Тодорхой хувийг бол эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлж байна. А тодорхой хувийг нь бол иргэд өөрсдөө бэлэн мөнгөөр эрүүл мэндийн үйлчилгээ авахтаа төлж байгаа. Ийм холимог санхүүжилттэй байна. Тэгэхээр энэ холимог санхүүжилтийн бас нэг давуу болон сул талууд байна л та. Тэгэхээр хэтэрхий их төрийн оролцоотой санхүүжилттэй болоод ирэхээр санхүүжилт маань тунгалаг биш, хянахад хэцүү. Одоо ард иргэд ярьдаг төрийн санхүүж одоо төрөөс санхүүжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийн дундаас одоо өргөдөх, авилгал, хэл хахуулан эргүүд маш их гарч ийн. Гэх мэтчлэн олон асуудлуудад дагуулдаг. Дээрээс нь хянахад маш хэцүү болчдөг. Дээрээс нь төрөөс санхүүжүүлж байгаа тохиолдолд бол санхүүжилт маань маш тогтвортой биш байдаг. Өөрөөр хэлэх юм бол нэг эрүүл мэндийн сайд нь гарч ирээ сайн ажиллах юм бол илүү хөрөнгө оруулалт орж ирдэг. Дараа жил нэг хөрөнгө оруулалтанд тасалддаг. Гэх мэт улс төрийн төрийн бодлогоос маш их хамааралтай, тухайн төр барьж байгаа намаас их хамааралтай байдаг учраас төрийн санхүүжилтийн асуудлууд бол бас төдийлөн одоо тийм төгөлдөр биш байна. Тийм учраас экс социалист орнууд гэж ярьдаг одоо зүүн Европын орнууд, Польш, Чех одоо тийм ээ. Энэ орнууд бол бас л Монголтай адилхан энэ трансформац одоо энэ өөрчлөлтийн шинжилгээ үеийг давсан баг. Тэгэхээр Европт бол ихэнх орнууд бол өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сангаар санхүүждэг эрүүл мэндийн даатгалын сан. Нийт эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн одоо 100% одоо доллар гэж авч үзэх юм бол 90 орчим хувь нь $90 өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сан хаач чаддаг. Тийм хүчтэй эрүүл мэндийн даатгалын одоо санхүүжилтийн тогтолцоотой. Өөрөөр тэгэхээр даатгалын энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг даатгалын аль болох эрүүл мэндийн даатгалын сангаар одоо санхүүжүүлэхийн давуу тал нь юу гэхээр нэгдүгürt бол тунгалаг болж ирдэг. Тэр даатгалын санд орж ирж байгаа мөнгийг бид нар эрүүл мэндэд зарцуулах ийм одоо зарчим юм байдаг. Одоо бол ингээ харж байхад бол төсөвт орж ирсэн мөнгийг аливаа нэгэн одоо өөр зүйл одоо 1000-ны зам ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл одоо 40 мянган айлын орон сууц ч гэдэг юм уу. Өөрөөр хэлэх юм бол тэр төсөвт орж ирж байгаа мөнгийг маш олон өөр зүйл зарцуулж байгаа. Эрүүл мэндийн даатгалын санд орж ирсэн мөнгийг бол хуулиараа бол зөвхөн эрүүл мэндэд зарцуулах ийм одоо хууль юм. Тэгэхээр улс гүрнүүд яаж нөхөр яагаад өнөөдөр эрүүл мэндийн даатгалаар илүү давмгаа санхүүжүүлэх ёстой гэсэн энэ зарчим нь бол энэ нэгдүгээр тогтвортой, хоёрдугаар тунгалаг, гуравдугаарт бол ард иргэд өөрсдөө хянах юм болцоотой байдаг. Тийм учраас бол Герман улсын одоо энэ өндөр хөгжилтэй даатгалын сан өндөр хөгжсөн энэ газрын тогтолцоог бид нар аль болох нэвтрүүлэх зүйтэй гэж одоо миний зүгээс үздэг. Хэдийгээр өмнөх үед бол урьдчилан сэргийлэх диспансерийн хяналт гэдэг бол Монголд бол бас их хүчтэй яригдаж вакцинжуулалтын асуудал маш өндөр хувьтай байсан. Өнөөдөр бид эргээд ард иргэдийн эрүүл мэндийн боловсрал олгох асуудлыг бас их өөрөөр ярих хэрэгтэй. Өөрөөр гэдэг нь их жижигээр ярих хэрэгтэй юм байна. Тэгээ 1974 онд Америкийн нэгдсэн улсад анх удаа Саймондас гэдэг эрдэмтдийн хийсэн нэг судалгаан дээр ер нь дэлхийд амьдарч байгаа хүн ард нь эрүүл мэндийн боловсралтай юм шиг боловч эрүүл мэндийн цагаан толгой буюу маш энгийн эмийг мэддэггүй юм байна гэдгийг хүндэж тавьсан. Тэгээ literacy гэсэн гадаад үг гэдэг. Тэгээ энэ англиас орж ирж байгаа энэ үгийг шууд одоо ингээд толичгээс орчуулах юм бол цагаан толгой гэж нэрлэдэг. Тэгэхээр бид эрүүл мэндийн цагаан толгойд суралцаагүй байна гэдгийг энэ Америкийн эрдэмтэд улс орондоо маш олон судалгаа хийсэн нь тэнд бол хоолны асуудал мэдлэггүй болсон байна. Жингийн илүүдэл өнөөдөр хүнд айдалд орсон, хавдартай өвчтний тоо нэмэгдсэн гэдэг нь нөгөө талаасаа Монгол улсад энийг өөрчлөхөд боломж гэж би бас хараад байна. Өнөөдрийн бодит байдал анхан шатны эмнэлэг буюу өрхийн эмнэлгүүд нь санхүүжилт, хяналт, үр дүнгийн зохицуулалтгүй, дүүрэг орон нутгийн нэгдсэн эмнэлгүүд нь төлбөрийн чадваргүй иргэдээр дүүрсэн, нарийн мэргэжлийн эмнэлгүүд нь шаардлагагүй хэвтэлтэхтэй сувлил шиг ажиллаж даатгалын сангийн санхүүжилт авахын төлөө ажилдаг болсон нь эмнэлгийн тусламж үйлчилгээний үндсэн зорилгоо мартахад хүргэжээ. Тэгэхээр эмчийн ажил бол өвдсөн хойно гэдэг юм уу эсвэл оншилгоо эмчилгээнд суурилж тоног төхөөрөмжийн
тусламжтайгаар онцлоод хэрээр шаардлагатай энэ бичээд орхидог. Тийм учраас дэлхийн улс орнд эрүүл амьдрах ухаан буюу совилгын шинжилгааныг судалсан хүмүүс мэрэгчлэнүүд бол совилогч байдаг учраас үүнийг анхдагч олж практикт хэрэгжүүлсэн орн бол Америкийн нэгдсэн улс байдаг. Ингээд Америкийн нэгдсэн улсад совилогчаа авал боловсролын зэрэгээс нь янз бүрийн төвшөнд бол хөгжүүлдэг. Ингээд өөрөө гэсэн багт ажиллах энэ мэрэгчлэнүүдэд бол 2 жилийн дэд зэргээр бэлтгэсэн шатлсан бакалавраар бэлтгэсэн мөн мэрэгжүүлж бэлтгэсэн магистрийн зэрэгтэй докторийн зэрэгтэй совилогч ажиллана гэдг нь саяны ярьсан энэ олон үйл ажиллагааг энэ хүмүүс зохицуулж зохион байгуулдаг байна. Тэгэхээр иймч совилогч нийгмийн ажилтан эдгээр хүмүүс нь өнөөдөр баг олон ажиллах юм хэрэгцээ шаардлага манай нийгэмд бол тулгараад байна. Эрүүл мэндийн даатгалын санд төвлөрсөн хөрөнгийг эргээд зарцуулах хуулийн механизм ямар суурь зарчим дээр тулгуурлах нь хариуцлагын тогтолцоотой нэгт уялдаатай. Нэг талдаа эргээд даатгалд найдаж хариуцлагаа сулруулах, нөгөө талд төр иргэний эрүүл мэндээс үүдэлтэй санхүүгийн эрсдлийг бүрэн хааж чаддаггүй нь эрүүл мэндийн салбар дахь маргаантай асуудлуудыг үүсгэдэг. За хамгийн гол асуудал бол өөрийнхөө газар нутаг эрүүл мэндийн тогтолцоогоо сайн судлах шаардлагатай байна. За эрүүл мэндийн даатгалын буюу даатгалын системийнхаа үндсэн зарчмаар хуулиа батлах хэрэгтэй байдаг юм байна. За одоогийн дагаж бүрдэж байгаа эрүүл мэндийн даатгалын хууль бол өөрөө яг үүндээ одоо төр бүх ачааллыг нь аваад тэтгэврийн даатгалын сан шиг ингэж ажиллаж байгаа нь өөрөө нэгдүгээр санхүүжилтийг хүргэхгүй, хоёрдугаар тусламжуулалтыг хүргэхгүй байна гэдэг нь бол ойлгомжтой байна. Бүх үйлчлэгийг бол төр өөр дээр хүлээж авах тийм боломжгүй. Энэ хууль бол хэрэгжиж боломжгүй. За эрүүл мэндийн даатгалын хуулийн 2 зарчим байдаг. Энэ бол нэгдүгээр эрүүл мэндийн эрсдлээс нь хаах буюу урьдчилан сэргийлэх эрт хэдүүлэгч одоо эрт онцлох гэсэн энэ зарчим байдаг. Эрсдлийг хуваалцах гэдэг бас нэг зарчим байна. Энэ маань өөрөө яагаад эрсдэл үүсэж байгаа юм бэ гэхээр тухайн хүн өөрийнхөө хэрэглэнээс болоод өөрийнхөө өвчлөөс болоод удамшлаасаа болоод ямар нэгэн өвчлөл үүссэн тохиолдолд тэр өвчлөлийг ямар санхүүгийн зарчмаар хуваалцах вэ? Тэр санхүүгийнх нь төлбөр тооцоог нь хэн хийх вэ гэдэг энэ 2 эрсдлийг хуваах, эрсдлийг хамгаалах гэдэг 2 зарчмаа өнөөдөр тодорхой болгож ялгааг нь гаргаж өгснөөр төр нь алигаа хариуцах юм. Сайн дурын даатгал буюу иргэд өөрсдөө ямар эрүүл мэндийн боловсрол, ямар эрүүл мэндийн тусламж өгөхийг өөрөө сонгож ажиллах юм бэ гэдгийг ялгааг нь тодорхой гаргаж ойлгох хэрэгтэй. Нийгмийн эрүүл мэнд гэдэгт юуг хамруулж үздэг вэ? Зөвхөн биеийн эрүүл мэндээс гадна сэтгцийн буюу ухамсарын хувьд эрүүл байх, зөв бодол, бүтээлч, сэтгэхүй, соргог, логик. Нэгдүгээрт сэтгэлийн буюу оюун санааны хувьд эрүүл байх, амьдралын мөн чанар, утга учир, үн цэн, сүсэг бишрэл, ёс суртахуун. Хоёрт сэтгэлгээний хувьд эрүүл байх, тасралтгүй суралцагч асуудал, түүний шалтгаан хамаарлыг тодорхойлох, шинэ хэрэгцээнд суурилж мэдээлэл авах. Бие мах бодийн хувьд бие мах бодийн жин, бодисын солилцоо, хоол, хөдөлгөөн, сэтгэлийн амар амгалан. Дугаарт нийгмийн хувьд хүн хоорондын харилцаа, шударга байдал зэрэг багтдаг байна. За одоогийн дагаж мөрдөж байгаа эрүүл мэндийн даатгалын хуулийн зорилтыг жишээ авч ярив. За энэ хуулийн зорилт, эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн зорилт нь бол эрүүл мэндийн албан журмын даатгал хамар хүрээг тогтооно. Монгол улсын иргэн эрүүл мэндийн албан журмын даатгалын дагуу одоо шимтгэл төлнө. Учирч улсгүй эрсдлийг, санхүүгийн эрсдлийг хуваалцах зорилгоор сан бүрдүүлнэ. Сангийн хөрөнгийг хуваарлах, зарцуулах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэгч байгууллагууд хооронд үүсэх төр иргэний хоорондын харилцааг зохицуулна гэж одоо зорилтонд бичсэн байдаг. За энэ маань бол албан журмын даатгал, сайн дурын даатгалыг хооронд нь холилдсон, өөр дөөрэ маш их ачааллыг авсан юм байгаа. Тэгэхээр шинжилсэн хуулийн дээр бол албан журмын даатгал болон сайн дурын даатгалын зарчим гэж заавал тодорхойж оруулж өгч байгаа байна. За эрүүл мэндийн даатгуулагчийн эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх гэж үг бол заавал байх ёстой. За иргэдийн эрүүл мэндийг иргэний өмнөөс төр эрүүл мэндийн байгууллагаараа дамжуулж гэдэг үгийг заавал оруулж өгч байна. За энэ 3 үгний тайлбарыг нь хэлье. За албан журмын болон сайн дурын даатгалын зарчмыг одоо ялгааг нь сайн болгосноор ямар үйлчлэгээ авах гэж байгаа вэ гэдг нь бол иргэнд өөрт нь ойлгомжтой болсноор тусламж үйлчлэгээ нь тодорхой болж ирнэ.
За даатгуулагчийн эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх гэдэг одоо зүйл орснороо албан журмын даатгалын шимтгэл төлөгч тодорхой үйлчлэгээнүүдийг авах үйлчлэгээ мэддэг болно. Хүний биологийн цаг буюу 0-оос нас барах хүртэлх цаг туулж өнгөрүүлэх амьдралын бие махбодын өөрчлөлтүүд нь бол шинжилгээ ухаанаар нотлогдсон тодорхой байдаг байна. Энэ дээр ямар өвчлөлүүдийг ямар цаг үед урьдчилан сэргийлэх үү, шинжилгээ хийх үү гэдэг нь бол тодорхой байдаг учраас энэ өвчлөлүүд дээр урьдчилан сэргийлэх үйлчлэгүүдийг тодорхой хэмжээний үйлчлэгээнүүдийг үзүүлэх нь төрийн үүрэг буюу албан журмын даатгалын үндсэн гол зарчим байдаг байна. Иргэдийн өмнөөс төр эрүүл мэндийн даатгалын байгууллагаараа дамжуулж гэдэг үг орох ёстой. За энэ үг маань бол төрөөс эрүүл мэндийн чиглэлээр баримтлах, бодлого хэрэгжих боломжууд бүрднэ. За үүн дээр хүүхдийн эндэгдэл 0-5 насны хүүхдийн эрүүл мэндийн стандартын дагуу эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх. За хөдөлмөрийн чадвар алдагдалт, насжилтыг уртсгах, бусад халамжийн бодлого буюу төсвөөс гарч байгаа мөнгнүүдийг хянах, тэднийг зориултын ашиглахад тодорхой үйлчлэгээнүүдийг үзүүлэхэд би боломжууд бүрддэг юм байна. Иргэдийг өвчлөлөөс урьдчилан сэргийлэх, өвчлөлийн шалтгаан нөхцөлийг бууруулах, эмнэлгийн тусламж үйлчилгээг олон улсын стандартад хүрэхэд шаардлагатай өөрчлөлтийг хандлагын бүтцийн санхүүжилтийн зөв механизмаар богино хугацаанд үр ашигтай байхаар салбарын шинжилгээг олон улсад хэрхэн хийж байна вэ? Эрүүл мэндийн даатгуулагчдын хяналт төрийн бус байгуулад одоо 4 дахь жилдээ ажиллаж байна. Бид нэр эрүүл мэндийн даатгалын хууль маань яг иргэдэд хүрэхгүй, хүртээмжгүй, болохгүй, боломжгүй байгаа зүйлийг судлаад хэрэгжүүлэхээр судалгаа хийгээд ажиллаж байна. Эрүүл мэндийн даатгалын хууль бол анх үүссэн орн бол Герман улсад 1800 оноос эхлээд үүссэн байдаг. Түүнийг авч хэрэгжүүлсэн Япон улс 50 жил болж байна. Солонгос улс одоо энэ хоёрыг эрүүл мэндийн даатгалын хуулийг одоо сайжруулж авч хэрэглэснээр одоо 20 жил болж байна. Хуучин социалист нийгмийн улсууд буюу Эстон гэж улс байгаа. Энэ бол өөрсдийнхөө загвар дээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээ иргэдтэй тааруулаад хамгийн сайн хийсэн улсаар одоо хамгийн сайн явж байгаа тийм хуультай улс байна. Бидний шүтэн миширдэг одоо Америк улс байгаа. Америк улсад эрүүл мэндийн тогтолцоо, эрүүл мэндийн даатгал маань өөрөө их хүнд. Зөвхөн Америкч гэхгүй ер нь бол иргэн төвтэй санхүүжилтээр суурилсан орнууд буюу одоо барууны хөгжингүй орнууд гэдэг байгаа. Энэ улсууд маань бол эрүүл мэндийн даатгалын систем үнэхээр хүнд. Яагаад гэвэл мөнгөгүй л та үйлчлэгээ авч чадахгүй гэсэн энэ зарчим дээр байдаг юм байна. За энийг бол коронавирус гэдэг маань ч гэсэн бас яг үнэн бодитоор нэгэд харуулж байна. Дэлхийд анх эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бол Герман улсад бий болсон. 1883 онд Германы анхны Райх канцлер Отто фон Бисмарк гэж хүн бол тухайн үеийн одоо ажилчин ангийнхан нийгмийн асуудлуудыг шийдэхийн тулд нийгмийн даатгалын тогтолцоо, осол гэмтлийн даатгал, эрүүл мэндийн даатгал гэх мэт маш олон даатгалын тогтолцоог дэлхийд анх удаа нэвтрүүлсэн улс байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгал маань Герман улсад маш олон жилийн түүхтэй. Энэ олон жилийн түүхийн явцад маш олон шинжилэлүүд явагдсан байдаг. Анх бол Германд нийтдээ бараг 2000 гаруй эрүүл мэндийн даатгалын компани бий болсон. Энэ маань одоо юу гэдэг яг бүр салбар мэрэгжил чиглэл одоо бүрээр жишээ нь одоо далаачдын эрүүл мэндийн даатгал ч гэдэг юм уу, эсвэл эмч нарын, багш нарын эрүүл мэндийн даатгал гих мэтээр одоо маш олон чиглэлээр явж байгаад сүүлдээ түүхийн явцад эдэн маань одоо хомигдож нэгдсээр байгаад одоо бол нэг 20 орчим эрүүл мэндийн даатгалын сантай байна. Гэхдээ Герман улс маань өөрөө 84 сая хүн амтай том холбооны бүгд найрамд Германс өөр дотроо 16 улсаас бүрддэг байна. Тэгэхээр энэ түүхийн явцад бас нэг онцлог юу гэхээр энэ одоо олон ихэнх улсын одоо эрүүл мэндийн даатгалын байгууллагууд маань бол олон нийтийн статустай байдаг. Олон нийтийн статустай гэдэг маань одоо Körperschaften des öffentlichen Rechts гэж германууд хэлдэг. Энэ маань бол олон нийтийн статустай байгууллага. Энэ маань бол төрийн байгууллага биш. Энэ маань бол хувийн компани бас биш. Энэ маань бол олон нийтийн байгууллага. Тэгэхээр энэ талын одоо хууль эрх зүйн орчин маш хөгжсөн байдаг. Тэгээд түүхийн явцад бас хувийн эрүүл мэндийн даатгалын сангууд бас бий болсон. Тэгээ үндсэндээ бол олон нийтийн
эрүүл мэндийн даатгал нөгөө талд нь бол хувийн эрүүл мэндийн даатгал гэсэн ийм хоёр том бүлэг эрүүл мэндийн даатгалын сангууд одоо Германд үйл ажиллагаагаа явуулж байна. Эрүүл мэнд, эрүүл амьдрал, эрүүл мэндийн тухай ойлголт бүхэн дэлхийн улс орнуудын анхаарлаа хандуулсан гол зүрх юм. Өнөөдөр бид эрүүл мэндийн хуулийн шинжилэлд түүнийг дагсан иргэдэд хамгийн ойр, ойлгомжтой, чанартай, хүртээмжтэй байх тусламж үйлчилгээ маргаашийн Монголын сонголт юм а. За дараагийн дугаараар эрүүл мэндийн даатгалын хуулийн одоогийн дагаж мөрдөж байгаа хууль болон шинжилэн найруулагдж байгаа хуулийг харьцуулсан буюу ямар үр дагавар гарах тухай дэлгэрэнгүй тайлбар хийх болно. За манай байгууллагын үйл ажиллагааг дэмжиж ажиллах иргэн хувийн байгууллага санал суурьнд оролцох хүмүүс идэвхтэй оролцохыг хүсэж байна. Та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.